чухалаад өнгөрч болохгүй. Тийм учраас шудраг бүрстэний зогсуудах газартаа хамтраад энэ дээр бас анхаараараа. Тэгээ зууд бол хаяанд ирдсэн байна. Өндөрч байгаа сумдууд байна. Тэр өөсөлтөө одоо оруулж ирэх тухай хил гайлаа шүлэг тухай ярьж байгаа ч ориотой дээ шүү дээ. Тийм учраас энийг хурдан шуурхаа зохион байгуулах дээр бол анхаараараа. Олон тэгээд одоо бас малчд орлоготой байх хэрэгтэй. Тийм учраас тэр одоо махны худалдааны, малын худалдааны асуудлыг одоо бас анхаарахгүй бол болохгүй. Сая харин их хурлын дараа одоо маш сайхан үг хэллээ. Би талархаж байна. Ер нь бол айц төгшөөд автуулж ажиллах биш, боломж байгааг одоо ирэлхийлж ингэж ажиллах нь зүйтэй. Энэ вакцинжуулт хүртэл бол эн чинь үнэн шүү дээ. Тийм учраас бол амьдралаа зогсоочиж болохгүй. Тэгэхээр бид нэр бол одоо ямар нэг байдлаар бол энэ 8 сарын хугацаанд 600 700 хүнээ өвдүүлээд энэ ингээд бизнесээ хэвийн горимд оруулж авах бол болохгүй. Хэдийгээр ийм арга хэмжээ авч байгаа ч хэлийг гэсэн үрдөнтэй байхын тулд бол амьдрал хэвийн өршлөхгүй бол болохгүй. Тэгэхгүй бол орлогогүй малчин чи юугаар өөрсдөө худалдаж авах вэ? Ялангуяа одоо ичний цаг болсон байна. Энэ үед бол бид нар бас энэ хөл хорионы асуудлыг бас жоо хөнгөвчлэх хяналтын тавиад одоо эрүүл ахуйн шаардлагын шаардаад ингээд явуулах бол бас бидний энэ авч байгаа арга хэмжээнд чинь бас үр дүнтэй болж өгөхгүй байх шүү гэдгийг би хэлье гэж ингэж бодож байна. Ер нь бол одоо вакцинжуулах хүртэл энэ эрсдэл чинь байна шүү дээ. Тэр болтол хорино гэх юм бол энэ амьдрал чинь дуусна. Тийм учраас энэ бүгдийг ойлгож сая их хурлын дарганы хэлсэн үгийг тал бүрийн анхаарч харин их хурлын дарган үгийг одоо хилээд за доосон гүшүү 1 минут. Тийм учраас одоо яг энэ саяын таны хэлсэн үгийг бүх шатанд анхаарад амьдралаа хэвийн гормлоо оруулах чиглэл рүү бол бас анхаарах хэрэгтэй байна гэдгийг одоо хэлэх байна. Бид нар чи одоо ер нь нэг тийм айдас тавцуулсан юм их хүлээж авах хандлагатай байгаад ингэж бид нар үйлсэн шүү. Тэрийг л одоо болох хэрэгтэй. Бидний буруу эмч аюултай гэж хэлвэл бид нар сайн эмч гэдэг. Энийг та өөрийнхөө дархлагаар гаргахаар муу эмч гэдэг. Ийм эмчэнд одоо яг энэ дээр бол харагдаад байна шүү дээ. Тийм учраас бол энийг нэг айлах биш. Одоо их хурлын гишүүн гээл ингээл бас айлгаад л одоо төгшөөгээд л ингээд байх биш. Харин одоо боломжийг ашиглаад энэ бас урч байгаа улам ядуу болж байгаа эсвэл энэ төрө хамгаалах тухай бодохгүй болохгүй нэ гэдэг одоо бас эцэн дахин хэлье. За чухал саналуд хэллээ. За гишүүд